Powered by MB авто худалдаа. Тэрийг эс нууц сурлаа, хажуу цан сууж сурлаа, энэ миний муус сурлаа. Чамаас бол дуулт сурлаа, дуугаа сонсч үйлч сурлаа, эксигээ муулч сурлаа, энэ миний муус сурлаа. Чамаас бол жууч сурлаа, тэрийг эс нууц сурлаа, хажуу цан сууж сурлаа, энэ миний муус сурлаа. Чамаас бол дуулт сурлаа, дуугаа сонсч үйлч сурлаа, эксигээ муулч сурлаа, энэ миний муус сурлаа. Yay! Чама карап би манра, үнсэг гэж дайрч байгаа дуулж битэн хамраа. Хаа, чиний гоо төрх монроо, чамаас өөр хүмүүсээс авч битэн гонроо. Тарний бол түүний хамгийн муушдаг зам бай, 2-4-7 хасах 47 зам бай. Чиний зүгээс сарвж байгаа нум тэгээд сум бай, харин сумд оног төсөө харам одоо хүм бай. Улсын яв голдоо, битэн тэрэггүй заяа бас болдоо. Чиний тухай ярин хаяада тольтоо, анх уулзахдаа өмсөж очин тольтоо. Сарын талингийнхаа 40% будаг аавн, чамаг бүхэд утаа гэх юм шүү дотог аавн. Хамгаалагчын болоод тип бо 2 утаг аавн, хэрвээ чадахгүй бол богон цугт утаг яавн. Чамаас бол жууч сурлаа, тэрийг эс нууч сурлаа, хажуу цан сууж сурлаа, энэ миний муус сурлаа. Чамаас бол дууч сурлаа, дуугаа сонсч үйлч сурлаа, эксигээ муулч сурлаа, энэ миний муус сурлаа. Чиний уртлаас чи хондоо, хунцгаан пүнцтэйгээ үтээж байгаа шондоор. Тий, чиний хилдэгээр андаа, зүгээр үлдэх бол өөрөөсөө амбаар. Таадаг гэж чайрдаг төч алах дуудахтаа, чамд таадаг гэж бэрэд үтээг алах дуудахтаа. Чам руу жаад бичих гэж гараа салах дуудахтаа, чамд тайртай гэж хэлээд алах дуудахтаа. Чамд өөрөөсөө гэж бодоод балах дуудахтаа, хундар өвч мортхоор нь бодох дуудахтаа. Зүгээр чамд тайртай гэж чулах дуудахтаа, зүгээр дэлбэрлээ чамаг би хайрладаг байсан. Намаг өдр бодгож алахтаа гэж өдр гэж талахтаа гэж заяаныхаа айнаас татсан салах гэж юу? Чамд хомд